Сэтгэлээсээ цагаа авах чинь. Өнөөдөр авиасаа идэх гэж байна. Сая авиасаа чанаад тэгээд дээрээс нь юм кокосын үртэс тэгээд нөгөө гидс цэвэрлдэг юм личад кавасаа нэг халбах зүгийн бал тал амны халбах цэгийн тос хийсэн баа. Тэгээд 50 грамм хулааны уур. Одоо энэ дээр жоохон сүүн нэмээд. Ингээд миний өглөөний цай боллоо. Тэгээд та бүхэн витамин авах амартваа, загасны тос авах амартваа. Өчгдөр гэр орны цэвэрлээд шил тайлын угаагаад усанд оруулаад өчгдөр шин сар эхэлж байна, шин үлдрэл эхэлж байна, шин 7 хоног эхэлж байна. Цонхоо угаая, цэцэг мцхнүүдээ угаая, сэргээе гээд нэх гой насартай хевсээ уулаад цас орохоор цасан дээр гүйе гээд тавьсан би яасан? Цас ороогүй. Бороо орсон өнөөдөр. Тэгээ яасан? Байсан цас нь хайлаад байхгүй болсоо да яах юм? Одоо яаж хэмшээ зүгэрлэх юм бэ? Молодец. Вот так. Айгу хурхан. Хүүхдийн моторикаг сэргээж өгдөг таглам. Бацхан Москвад өнөөдрөөс эхлээд карантин тогтоод эхэлчих шиг боллоо. Өчигдөр Орсны дугуйлаа ажиллаагүй. Өнөөдөр бүжгийн дугуйлаа ажиллаагүй. Дөнгөс сая бассейнаас яриад бассейн бас хэд хоног хаасан гэж байна. Хэд хоног нь мэдэгдэхгүй. Тэгээд энэ бүхэн маань коронавирустай холбоотой байх гэж бодож байна. Маргааш нэг эхлээд сургууль чадчих магадгүй. Бид хүн одоохондоо гадаа байж байна. Гадаа. Гадаа гарч яд цэвэр агаараа амьсгалаад ямар өдөржингөө гэртээ сууж илтэй ш. Ямар тач одоохондоо хөл хорой тогтоогоогүй байгаа учраас гаг байх гэж бодож байна. Москвад л ерөнхийдөө нэг хэдэн хүн тус гарсан сурагтай нь 20 хүн. Тэгээд манай анх захруугаа болохоор одоохондоо яг тус гарсан хүн байхгүй гэсэн. Гаг байхаа. Удахгүй гаг болчих байх.